За, hello guys, тэгээд өнөөдрийнхөн бичлэгээр чиний акийг сонирхъё part 4 явагдана. За, тэгээ бичлэгэнд орцгооё. За, намайг үздэг хүмүүсүүдийн 11 хүн sub аа дарсан байт юм билээ. За, тэгээ like болон sub аа дараа хонхоо дараад үзвэл миний одоо орох бичлэгнүүдийг цаг алдалгүй үзнэ. За, тэгээ бичлэгэнд орцгооё guys. За, акандаа ороод ирсэн байна. За, General Static 304 цаг. За, сүүлийн матч дээр хожигдсон юм байна. 8 6-аар 10 kill тэй хожигдсон юм байна. За. Хам comp дээр элит орж исэн юм байна. Сиз 9-өөс тоглоо. Сиз 10-аас л тоглож эхэлсэн. Alice дээрээ элит, Duel дээрээ мастер. Ер нь бол элит мастер, элит мастер юм байна. За, пүү, за, Starfall-ын сонирхогч гэх юм уу те. Тэгж л харагдаж байна. Starfall-ын сонирхогч. Я, Butterfly л гоё харагдаж байна да. Ойр дээрээсээ Butterfly-тай ак хараагүй. За, найзууд 103 найзтай. Пүү. Чаач одоо хараад явах вэ? Чаач хараад хэрэггүй бах та. За, одоо history sales, одоо зарсан history-нууд тагийн за нэг хутга зарж исэн. За, хоёр хутга Arcane Surge зарж исэн юм байна. Гурван хутга, дөрөв, тав, за таван хутга, за зургаан хутга. За, өөр хутга байна уу? 7 бүр ханамын combo, 8 хутга Black Widow 9 хутга, 10 хутга, адилхан хоёр хутга шүү дээ. January 2, 10 хутга, 11, 12, пүү 13. За, одоогийн байдлаар 13 хутга зарсан одоо history дээр пүү 13 хутга зарж исэн юм байна. За өөртөө тэр нэг January 2, January 8, 1 сарын 2-нд энэ хутгаа зараад дахиж авангуутлаа 1 сарын 8-нд тэгэхэд зарцсан юм уу тий? What? За, purchase history. За, Starfall-ыг 1600 авсан юм байна. За, 600 Ханамигийн бэлэгч тийм хямдхан билүү? Black Widow бүр 2000 2000 тахт нь авсан үү те? Яа. За, Black Widow 2000 авангуутлаа 1400 зарцсан, бүр 600 gold-ны ан profit хийсэн юм биш. За, хэдүүл одоо training руу оръё. За, тэгээ өнөөдрийнхөн бичлэгээр Neons Play Game Store одоо спонсорлж одоо хамтарч ажиллаж байна. За, тэгээ Neons Play Game Store нь яадаг вэ гэвэл одоо харж байгаачлаар Robux болон Gold зардаг байгаа. 100 gold нь 5000 гээд. Тэгээд like, follow дараа тэгээ gold double аваарай. За, training training-д ороод ирсэн байна. За, Starfall нь ингэж харагддаг. За, юу нэг үсэн зүгээр нөгөө лоббинд хамт нөгөө одоо Starfall Butterfly тий. Starfall Butterfly-ыг хамт харчий. Custom дээр Tower намын тэрэггүй байхаа зөв шүү, comp дээр нөгөө хажууд л орж болдог болохоор Competitive Sandstorm. За. За, city талдаа. За, city талдаа Butterfly. Яа, ойр ерөөсө Butterfly барьж харж мараагүй. Butterfly эргүүлж байгаа нэг дуу муу гоё тий. Манай Бэли авчвал бас алах юм байна да. За, бат. За, M4A1 дээр skin гүй. За, Desert Eagle. Eagle дээрээ. Пү ап мап дээр USB Desert Eagle 2 дээрээ л ганцхан skin тийм үү те? Ваа, тэгээ хоёр хутганы хоёр skin тий. Desert Eagle хөнгөлээ улаан ногоон skin. Ядаж Dragon Claw авахгүй. За, хэдүүл террор талдаа орж үзье. За, террор талдаа юу зүүсэн гэсэн чинь. Аа, нөө солбуулдаг л юу байсан юм байна л да, тий. Солбуулаад юу байдаг. За, гялс өөрийгөө алчих. Өөрийгөө алж нөгөө нэг юугаа харуулахгүй болвол нөө өгснийхэн дараа нь одоо юу гэж хэлэх юм бэ? Одоо Butterfly барьсан байхдаа үхэх юм бол дараачих раунд дээр одоо энэ чинь Скорпион гарч ирнэ гэсэн үг. Скорпион Starfall ч гайгүй ч юм уу. Гэхдээ би нөгөө нэг Скорпион нэг хэсэг барьсан болохоор жоох уйдсан болохоор нээх гоё бол харагдахгүй байна. M4 А хоёрхан гарбуун дээр л skin тэй болохоор аймар эвгүй санагдаад байх юм. Би чи бараг бүх буун дээр skin тэй шүү дээ. За, шууд лоббиноос гаръя да. За, хоёр хутга бол ер нь бол гайгүй харагдаж байна. Butterfly бол угаасаа бараг ям бүх skin л гоё л доо. Starfall яг хөө тэрнийг жоохон зэвэрцэн юм шиг харагддаг л сонирн болохоос биш ер нь бол гоё. За, лоббиноос гарцсан. За, Starfall за 6 за 700 очи заяа. За, 700 дээр нэмдэг нь за 700 ч одоо за нэг 30 мянгатай байгаа. За, 30 мянга. За, Starfall за нөгөө Starfall нь 1000 за 800-аар за 2500 2500 gold дээр нэмдэг нь за энэ хийж нийлээ нэг 100 gold хүрэх байх. Тэгэхээр чин 2600 гэхээр за нэг 75 мянган inventory-тай AK байна. 75 мянган inventory-тай AK. Starfall-ийн хоёр хутгатай одоо AK байна. Тэгээд 10-аас 1 8 10-аас 10-аас 7 7.5. За, одоо манай хүн Бэли авчвал ер нь бол бараг 10-аас 8.5 бол хүрэх юм байна уу? Одоо ямар бээлий харагддیں тий? Нэг юм нэг сонь цэнхэр өнгө бээлий ээд юм аа. Хайч уу? А, тэр полимер. Энэ бол бас гайгүй харагдаж бол магадгүй шүү. За, тэгээ бичлэг нүрээ дууслаа, guys. Тэгээ бичлэг таалагдсан бол like болон sub аа дараад тэгээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye, guys. Promise that you'll catch me.